Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцүүлэг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлт. Улсын их хурлын дарга, эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлын гишүүн Сайн Зориг нарын 8 гишүүнээс 2026 оны 4-р сарын 9-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд нь хэлэлцэх хэсэг асуудлыг эдийн засгийн байнгын хороо 2026 оны 4-р сарын 29-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагчийн зүгээс уг хуулийн төсөл батлагдсанаар төрийн болон орон нутгийн өмчт аж ахуйн нэгжийг улс төрөөс хараат бус нээлттэй ил тод зах зээлийн зарчмаар үр ашигтай ажил үйл ажиллагаа явуулах тогтолцоог бүрдүүлэх, олон улсын менежментийн багаар удирдуулах, нээлттэй хувьцаат компанид болгох, баялагын тэгш хуваарлтыг нэмэгдүүлэхэд чухал алхам болно гэж үзжээ. Мөн хуулийн этгээдийн хэлбэрийг иргэний хуультай нийцүүлснээр хуулийн этгээдийн засаглал ойлгомжтой болж, төрийн болон орон нутгийн захиргааны байгууллагын үзмжээр аж ахуй эрхлэх нөхцөлийг хязгаарлах, төрийн болон орон нутгийн өмч үнэгүйдэх, алдагдлалд орох сөрөг үр дагаврыг бууруулна гэж үзсэн байна. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн Эрдэнэт төрийн өмчид компанийн ажилчдад хувьцааных нь тодорхой хувийг олгодог гадны туршлагыг судалж энэ хуулийн төсөл тусгасан хэсэг талаар Улсын их хурлын гишүүн Үүрийн Туяа мөнх соёлоор тус хуулийн төслийг нийтийн өмчийн хууль, хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон төрийн болон орон нутгийн өмчт компани бүтээмж, ил тод байдал засаглалыг сайжруулах тухай анхдагч хуулийн төслүүдтэй давхардуулж хэлэлцэх шаардлагатай хэсэг талаар Улсын их хурлын гишүүн Жаргалан төрийн өмчт үйлдвэрийн газар гэсэн статус ямар компаниуд багтаж байгаа талаар болон Эрдэнэт үйлдвэрийн хувь эзэмшлийн асуудал дээр өөрчлөн байгуулах процессыг ямар арга хэлбэрээр хэрэгжүүлэх талаар Улсын их хурлын гишүүн Мантхай компани хэлбэр өөрчлөгдөхөд аль хуулиар зохицуулах, үүнд шаардлагадах зарлалын тооцооллын талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанаар гишүүд хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг дэмжих хэсэг талаар байр сууриа илэрхийлэх үед Улсын их хурлын гишүүн Батнайрамдал төрийн өмчт үйлдвэрийн газар гэсэн статуст төрийн өмчийн их дээд сургуулиуд болон уул уурхайн компаниуд хамт багтаж байгаа ойлгомжгүй асуудлыг яаралтай шийдвэрлэх талаар Улсын их хурлын гишүүн Үүрийн Туяа энэ хуулийн төслийг нийтийн өмчийн хууль шинэчилсэн найруулгын төсөл болон төрийн болон орон нутгийн өмчт компани бүтээмж, ил тод байдал засаглалыг сайжруулах тухай анхдагч хуулийн төслүүдтэй нэгтгэн хэлэлцэх талаар Улсын их хурлын гишүүн Цэнгүүн хамт өргөн мэдүүлсэн хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төсөл байнгын орооны анхны хэлэлцүүлгийн шатанд байгаа Бүгд найрамдах Монгол Ард Улсын засгийн газарт эрх олгох тухай хуулийг хүчингүй болгох тухай хуулийн төсөлтэй давхцаж байгаа талаар Улсын их хурлын гишүүн Уян Хишиг нийтийн өмчийн хууль шинэчилсэн найруулгын төсөл болон төрийн болон орон нутгийн өмчт компани бүтээмж, ил тод байдал засаглалыг сайжруулах тухай анхдагч хуулийн томоохон төслүүдийг Улсын их хурал батлах, хэрэгжүүлэхэд тодорхой цаг хугацаа шаардлагатай тул эдгээр батлан үүсээд байгаа асуудлуудыг шийдвэрлэх нь зүйтэй талаар Улсын их хурлын гишүүн Мантхай төрийн өмчийн компаниудын засаглалыг сайжруулах, нээлттэй хувьцаа эзэмшилтэй болгох механизмыг хуулинд наривчилж туслах шаардлагатай талаар тус тус саналаа хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд нь хэлэлцэхийг дэмжих хэсэг асуудлаар санал хураалт явуулахад төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд хамт өргөн мэдүүлсэн хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.